Герман улсад үйлдвэрлэгдсэн зүүн өмнөд Азийн орнууд руу экспортлогддог Тими хүүхдийн живхний брэнд Монгол улсад албан ёсны эрхтэйгээр орж ирлээ. Энэхүү живх нь хамгийн анх дутууны яриа зориулагдсан үйлдвэрлэгддэг байсан бөгөөд эмзэг мэдрэмтгий арьсан зориулган хамгийн нэмгэн шингээл цайтай дээд зэргийн зөөлөн бүтцтэй байгаар хийгдэж байна. За, Монгол улсад албан ёсны эрхтэйгээр орж иж байгаагаас гадна үүний хувьд Монголын өнөөгийн нийгэм эдийн засагт нийцвэз хэм түүний санал болгож байгаагаараа давуу талтай юм. За, мөн энэхүү живхэн дөрвөн төрлийн хэмжээтэй ба 4-өөс 17 кг хүртэлх жинтэй хүүхдүүд хэрэглэх боломжтой. Мөн хэмжээ бүрэн 50 ширхгээр савлагдан худалдаалагдаж байна. Мөн бусад живхнээс ялгарх онцлог нь дэвшилттэй технологиор хийгдсэн тул агаарыг нэвтрүүлдэг. Агаарыг нэвтрүүлснээрээ өрөлж хуурай байх боломжийг олгодог байна. За, мөн байгалийн гаралтай учраас хүүхдийн арьсанд харшил өгөхгүй. Түүнчлэн Тими брэнд нь нярайн живхээс гадна том хүний живх, ариун цэврийн хэрэгслэл, нойрон салфетик зэрэг бараа бүтээгдэхүүнүүдийг албан ёсны эрхтэйгээр оруулж ирж байна. Мөн манай компани хөдөө орон нутаг заг худалдааны төвүүд, бөөний төвүүдтэй хамтран ажиллахдаа нээлттэй байгаад дуулахад таатай байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл доор гарч байгаа утасны дугаараас дэлгэрэнгүй мэдээллийг аваарай.